Ата нэмэ тавч. За. За ингээд та бүхэнд энэ өдрийн минь төргий. За бид бүгд шудраг ёс энэ танхимаас эхлэх хэрэгтэй гэж бүгд ярьдагч үнэн хэрэгтэй шудраг ёс. Ард түмний нүдэн дээр энэ танхимд устж өгөө болжлох муухай жишгийг та бүхэн тогтоох гэж байна. Та бид Монгол улсынхаа бүрэн эрхт байдлын баталгааг хангаж үндэснийхээ язгуур эрх ашгийг хамгаалж Монгол хүний сайн сайхан амьдралын төлөө хоёргүй сэтгэлээр ажиллах үндсэн үүргээ өмөртөж хууль тогтоох бүрэн эрхээ буруугаар ашиглаж хит олонх байгаадаа аархаж хуулийг гажуудуулж байгаад гүнээ харамсаж байна. Хуулийг завхруулж өөрийн намын хэсэг бүлгийн бүр цаашлаа тэлдэх юм бол хин нэгний эрх ашигт нийцүүлэхийн тулд үндсэн хуулийн цэцгийг хүртэл татан оруулж байгаа нь өнөөдрийн энд хилцэгдэж байгаа үйл явдлуудаар гэрчлэгдэж байна. За энэ мэт олон үйлдэлтэй Монгол төрийн нэр хүндийг олон улсаар шившгэлсэн од уур гихчээр дамжуулан гүйцэтгэж байгааг Монголын ард түмэн хараад сонсоод мэдрээ сууж байна. За ингэж удаа дараа Монголын ард түмний эсрэг мөн үндсэн хуулийн цэцгийн нэр хүндийг олон улсад унахсан од уур гэдэг этгээдийн тухай бид бүгдээрээ мэдчихэж байгаа. 2019 онд Солонгос улсад зорчиж байхдаа эмэгтэй хүнд бэлгийн дарамт үзүүлсэн хэрэгээр Солонгос улсад саатуулагдж гим бурууга хүлээж торгул хүлээгээд ирсэн энэ хүн Монгол улсын цэцгийг шийдвэрийг ахлаад ингэж сууж байгаа нь зөв шийдвэр юм уу? Ёс зүйн хувьд энэ байж болох асуудал уу? Тэгвэл ардчилсан намын бүлгийн гишүүд бид 2021 оны 4 сарын 8-нд Ад Баярыг одоо улсын их хурлаас эргүүлэн татах энэ үндэслэлийг бол улсын их хурлын дараахт өргөн бариад цаг товлсон байгаа. Энэ цаг маань одоо хүртэл одоо бидэнд хариу өгөөгүй байгааг бол ард түмэндөө хэлхэн зүйтэй авах гэж би бодож байна. За бид ямар үндэслэлээр одоо энд хариуцлага тооцох ёстой гэж үзэж байгаа юм бэ гэхээр энд Монгол улсын үндсэн хуулийн 5-р бүлгийн 65-р зүйлийн 4-р хэсэгт үндсэн хуулийн цэцгийн дарга гишүүн хууль зөрчил анх илгээсэн байгууллагын сандыг үндэслэн улсын их хурл эгүүлэн татаж болно гэж заасны дагуу ардчилсан намын бүлгийн гишүүд шаарлах өгс юм аа. За ингээд тавчхандаа хэлэхэд өнөөдөр ардчилсан нийгмийн үнд зүйл болох шудраг ёс хууль дээд